За 53. Энэ их гоё юм орж ирж байгаа шүү. Яагаад гоё гэхээр гоо бахан анхны тоо явсаар аталбар залхлаа шүү дээ. За combinatoric selections. За энэ чи юу гэдэг лээ? Энийг selections хэсэглэл гэх бах та тий. Хэсэглэл combinatoric хэсэглэл байна тий. За уг нь энэ сонголт төр мөрлөх гэдэг шүү. За combinatoric хэсэглэл гэдэг нэртэй бодлоо. Би энэ selections би энийг зүгээр энэ бодлогын нэрийг зүгээр хэсэглэл гэж солчихно ганцхан. Combinatoric энэ яах гэдэг. За 5-аас 3-ыг сонгох 10 боломж байгаа гэж байгаа байхгүй юу. Тэгээ энэ combinatoric-ийн онол дээр бол энийг бид нэр ингэж өчтдөг тэмдэглэл нь. Тэгээ энэ нь бол 10. Тэгээ ерөнхий тохиолдолд бол NR гэж тавьж агаад N-ийн бактериалыг R-ийн бактериал, N-ийн сасгын R-ийн бактериал хоёрт хуваачдаг. Энэ дандаа бүхэлд гардаг. N их юм уу тэнцүү байгаа тохиолдолд. Энэ нөхцөл байгаа шүү дээ. Энэ дандаа бүхэлд гарна. Хэзээч бутрахад байгаа хэрэг. Тэгээд тэрийг бас яаж болно? Тэгээд бактериал гэдэг нь энэ. За бактериалыг мэдчихэж байгаа хэрэг те. Тэнгүүт 23-ын 10 бол N-ийн 23 дээр л юу яд юм л да. 23-аас араар авсан дээр сая сэтэрт юм байна л да. Байна л та гэж энд байна. Тэгэл тавьсан байна. Тэгээд ялгаатай байх албагүй NR2-ийн утгууд дээр N1-ээс 100 юм те. Хитэн саяас их байх байл гэж яах шиг ба шүү дээ. Гоё л бодлого л тоо. За хоёрын бодлого ингэж бодно. За юу вэ гэхээр бид нар хэсэглэлээ л авч үзэн л дээ. Энийг хуваах нь бактериалыг хуваах нь R л гэдэг юм. Би бол кал гэж тэмдэглэдэг байсан санагдаад байна. R-ийг хуваах нь N-ээс сасах нь R-ийн бактериал. Эндээс бид нар юу анзаардаг вэ гэхээр эндээс бид нар юу анзаардаг вэ гэхээр N-ээс R-ээр авсан хэсэглэл ингэж тавих юм ааш. Тэгээд тэмдэглэл дээр энэ дээр ингэж тавих юм. За ингэж тавь те. Энэ юутай тэнцүү вэ гэхээр N-ээс асгын нэрийн хэсэглэл энэ хоёр тэнцүү байдаг байхгүй юу? Эндээс харчиж болно. Томьёон дээрээ те. L нь ийм байхад нэг юм гарч байгаа. Тэгвэл R-ийн оронд энийг тавьчихаар энэ хоёр доор нь байрс солигдчихж байгаа шүү дээ. Тийм болохоор энэ хоёр тэнцүү байдаг. За энэ бол нэг чанар нь. Нөгөө чанар нь болохоор би бутрахаа тоо гахгүй гэдэг юм батлаа те. Бутрахаа тоо гахгүй гэдэг юм батлаа. За би энийг олч. За би R-ийн бактериалыг за X гэжээ.
За энэс асгын арын багтаалыг y гэж үзье л та тийм зүгээр биш авч байгаа шүү. Тэнгүүд зүгээр энэ хоёрын л тэнгүүд би аль нэхийг нь авч үзье л да. Аль нэхийг нь авч үзье. За x нэх байлаа гэж үзье. Тэгээ x нь y-гээс ирсэх үү. Аль нэг л их байгаа шүү дээ. Тэр нь бол аль нэг бах нэг хамаагүй. Тэгэхээр тэгэнгүүт одоо энэ манай Бутархан дээдлэлт чинь нэгээс x хүртэлх тооны үржүүр нь одоо энэтэйг дарагдчих واخхой юу. Тэгээ юу үлдэх вэ гэхээр x-с асгын нэгийг x дээр нэмэх нь нэгийг үржигэн x дээр нэмэх нь 2 үржигэн гэх мэтчлэн энэ үртэл үржил дээр үлдчихнэ. Тэгээ доороо болохоор энэс хасган r-ийн r үржигэн энэс юу лээ багтаал юм шүү дээ. Нэгийг үржигэн 2 үржигэн гэх мэтчлэн үржигэн за нэг иймэрхүү юм гарна гэсэн. Тэгээд эндээс бид нэр юу гэж ойлгох ёстой вэ гэхээр энэ хоёрын таан тэнцүү байгаа. Үржүүрийн таан. Тэгээ илэрхий байгаа шүү дээ. Дээдлэлт шиг тоо үржигдчихсэн чинь эхний r-ийг аваалцсан байхгүй. Тэгэхээр энэс асгын r ширхэг тоолгорд нь шүү дээ. Дээр нь үржүүр. Тэгээ энэ хоёрын тоо ширхэг нь бол тэнцүү. За нэг жоохон явуулчих. x тэр нэг нь 3 үржигэн x тэр нэг нь 4 гэх мэтчлээ байл та. Тэнгүүт доор нь болохоор 3 те үржигэн 4 те. За нэг иймэрхүү харгалзуулаад нэг юм хоёр таа дээдл таталт үлдчихдэг байхгүй Бутархаанд. Тэнгүүд энийг нэг энэ бол заавал нэгт багтана. Энэ бол заавал хоёрт багтана. Илэрхий байгаа шүү дээ. Биш. Энэ бол заавал нэгт багтана. Энэ хоёрын үржүүр нь заавал хоёрт багтана. Яг бол дараалсан хоёр тооны үржүүр нь заавал гуравт багтана гэсэн үг тийм. За тэгээд дахиад энэ хоёрын үржүүр нь заавал гуравт багтана. Дараалсан 3 тооны үржүүр шүү дээ тийм. Тэгээд эдний үржүүр нь заавал дөрөвт багтана. Яа тэгэхээр дараалсан дөрөв тоо байгаа юм чинь аль нэг заавал дөрөвт багтдаг тоо байгаа шүү дээ. Нэгийг үржигэн 2 хэдээс ч эхэлж болно. 31-ийг үржигэн 32-ийг үржигэн 33-ийг үржигэн 34 гэхэд дөрөвт багтаж байгаа шүү дээ. Гэх мэтчлэн бид нэр альч дарааллын хувьд авч үзэхэд эхний одоо дурын k ширхэг тоо k тогтох байхгүй. Тооны үржүүр нь k тогтно. Тэгэхээр тэдний дараалсан k тооны үржүүр чинь үржүүр донд чинь заавал k тогтох тоо байгаа шүү дээ. Тэгэхээр энэ үлдсэн энэ Бутархан бүхэл тоо гарна гэдгийг эндээс харж болно. За би өөрөөр тайлбарлаж шүү. Тэгээ ер нь бол энийг энд туугаал үржүүртэй нэмээд байна гэсэн үг байхгүй юу? Энийг энд туугаал үржүүртэй нэмээд байна гэсэн үг. Тэгээ эндээс бид нэр бас нэг зүйлийг харна. Юу вэ гэхээр альч одоо энэ би ингээ хослол болгоод тавьсан юм шүү дээ. Альч хослолын хувьд дээдл нь эрсэх тоо байгаа тийм. Дээдл нь эрсэх тоо байгаа. Тийм учраас одоо юу гэдэг бид нэр энэ хоёр хослолтыг ингээд үржүүртэй нэмчлээ шүү дээ. Одоо энэ 3-ыг үржүүлсэн үржүүрээ
2 3-т хуваацсан байгаа гэж үзэн шүү дээ. 2-ыг үржих 3-т 6-аад тэнгүүтээ дараа нь энүүгээр үржүүлж байгаа 4 тухайн тий. Үржүүлэл хуваагаал яваад байгаа шүү. Дээдлэр нь үржүүлэл, доотлоор нь хуваагаал. Үржүүлээд хуваасны дараа өмнө байснасаа үргэлж ихсэж байгаа. Тэр бол илэрхий. Тийм учраас бид нэр аль нэг шатндаа саяас их болчих юм бол сайн шүү дээ тий. Аль нэг шатндаа саяас их болчих юм бол энэ шалгалтаа зогсоочих болох байхгүй. Тийм санаа. Тэгээд эн чинь хэдэн давталтай болоо 100-аас асах нэр гэдэг чинь за 100 хамгийн ихтэй 100 давтна. Тэгээд юу нэг хамгийн ихтэй 50 давтна. Бид нөгөө максимум шууд дарж агаад минимумаас нь явах гэдэг байгаа байхгүй. Y ширхэг явах гэдэг шүү дээ. Тэгэхээр Y ширхэг явах гэдэг учраас X дээр нэмэх нь Y чинь болохоор N гэсэн үг тийм. Тэгээд бид нэр ийм одоо давтах байхгүй. Энэ үргэлж 50-аас бага юм тэнцүү байна гэсэн үг. За 50 биш энэ тий. Энийг хурна 2. За манай энэ чинь 100. Тэгэхээр бид нэр алхам бүртээ үржүүлээд хуваагаа байх үржлийг 50-аас хийсэн. Тэгэхээр нэг боломж нь болохоор дээдлэлт нь 1-ээс 100 байна. Доотлолт нь бас 1-ээс 100 байл гэж үзье л да. 100 үржих нь 110,000. Тэгээ хийх үйлдэл нь болохоор за 100-аар нь бодоод үзэхэд 50-ыг үржих нь 2 л байгаа байхгүй тий. Тэгэхээр айгүй ингээл бодчих болно гэсэн. За нэг хийж үзье. За энэ бас яач вэ? Нэг юм байна шүү дээ. Хариу. Тантаа. За хариу маань тэг байгаа гэхиндээ. За тэгээд манай N дээр 2 байгаа. Тэгээд is over 1 million гэх юм уу. За энэ функц ч тийм. Энийг нь томорч тавьчих. Энд нь болохоор энд За нэг утга буцаадаг байна гэвэл давталт маань болохоор n 1-ээс эхлээд 1-ээс хэсэг авч болно шүү дээ. 100 комментар өгч байгаа нь гоё шүү. Данч нөгөө нэг хязгаараас сэтэрчгээрээ новшолчтой юм л дээ. 19 оронгоос сэтэрчгээр л дээ. Амраа төгтө болчтой. За энэ ингэхгүй шүү дээ. Тэгэр аавна гэж байхгүй. Тэгэхээр тэгэр аавна гэж байдаг лөө. Юу ч авахгүй гэдэг сонголт байхгүй шүү дээ. Юу ч авахгүй гэдэг сонголт ноос тэг. Тэгэхээр тэгэл ингэж байна шүү дээ. If is over 1 million энэс авсан байвал хариуга нэмэгдүүлээд гिचүүл ингээл бодлого хариу гарч байгаа. Нэг газар гүлүүчүүдний газар хариу алдаа байж л байгаа. Нуугдцсан тий. За бид нэр одоо ингэ эндээс харъя л да. X дээр нэмэх нь 1-ээс би x-ийг ханаас гаргаж ирлээ.
тийш дээ тий. Тэгэхээр ингэх юм байна. X нь юу болодлаа? R болоодсон шүү дээ. Y нь болохоор би зүгээр ингэчүүл гэдэг юм бэ. R энэс асгана. Максийн энд өгөөд минимумын жохоха 100-аар авсан хэсэг чинь яах вэ? Зугаар авсан хэсэг чинь юу ч өөрчлөгдөхгүй шүү дээ. Дийтэл тоглоо дарагдаад. За тэгээд манай өөрчлөлт нь болохоор нэг байна. Тэгээд одоо энэ давталтаа эхэлж шүү дээ. Нэгээс энэ юм хүртлээ давталчихна. Минимум нэг хэрэгтэй. Нэг нь за бид нэр тог сая давталтанд оруулсан шүү дээ. Одоо дээдлийн тоо маань юу юм? Дээдлийн тоо чинь x дээр нэмэх нь а шүү дээ. Тэгэхээр x-ийг манай үржүрийг өөрчлөн тэнцүү. Одоо үржүр тэнцүү үржүрийг өөрчлөн энэ хуваах нь а явахгүй. Заавал хариутай. Бүхэлдээ гарна гэж үзэж байгаа. Тэгэл энэ үржүр нь сайн сэтэрчүүл үүнээс цааш үргэлж сайн сэтэрсэн хэвээр байх учраас энэ манай бигээс их байвал exceed гэдэг чинь хитрэн гэсэн үг шүү дээ. Их байвал ангилж хаа. Гүличтний газар алдаа байгаа яг байх. Яг мэдчихэв. 40-75. За гарч ийн. Компьютер гарч ирэхээс тухай шүү. Тийм. Гоё. За энэ хэд вэ? 40 53-ыг бодлоо. Энийг гэхдээ бүр амархан хэлбэрхнаар бодож болох хаа. Харин жоохон том явчихад. Гайг бах. Гэхдээ за тэрний шаардлага алга л та. За туслаа.